Өнөөдрийн дугаараараа бид нар бүдүүн гидсний хорт хавдар гэж юу вэ? Ямар шинж тэмдэг илэрдэг вэ? Бүдүүн гидсний хорт хавдарт үүсгэд ямар эрсдэлт хүчин зүйлүүд нөлөөлдөг вэ гэдэг талаар ярьсан байгаа. За мөн бүдүүн гидсний хорт хавдраас хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Хоол хүнсэн дээрээ бид нар юуг анхаарах вэ? Ямар энгийн аргуудыг хэрэгжүүлж болох вэ гэдэг талаар ярилцсан байгаа. Ингээд дугаараа хүлээн авч сонсноо. Сайн байцгаана уу? Эрхэм сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргье. Шимтэй яриа подкастын маань дараагийн шинэхэн дугаарууд эхлэхэд бэлэн боллоо. Ингээд инх цулагч байгаа урьж байна. Сайн байна уу инх цулагчээ? Сайн уу номё? За өнөөдрийн дугаарыг сонсохоор орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд энэ өдрийн мэнд хүргэе. Хоёлоо нилээн удаан завсарлаа шүү те номё. Харин тийм ээ, хоёул авсарласан нар шалтгаантай байсан те. Хоёулаа хуйлахад хичээлтэй, би даалттай. Тэгээд сурах үйл ажиллагаандаа шамдаад завгүй байлаа. Ястаа завгүй байсан шүү. Одоо нэг гоё завсарлага гараад тэр завсарлагаараа бит хоёр дараагийнхаа дугааруудыг бэлдээгээд ингээд сууж байгаа. Тэгэхээр бит хоёрын энэ удаагийн сэдв маань болохоор хүнд сэдв байгаа тий. Тэгээд хоёлоо яагаад энэ сэдвийн хүрээнд сизон дугаар хийх гэж байгаа вэ гэдгээ бас тайлбарлуулж. Тэгээ бид хоёр ер нь энэ подкаста ямар зорилготойгоор хийж байгаа вэ гэхээр бас хүмүүсийн амьдралын чанарыг нь дээшлүүлээ, хоол хүнс шим тэжээл амьдралын хэв маягаараа эрүүл мэндэ яаж дэмжих вэ гэдэг аргууд нь бас нэмэр болох зорилготой тий. Тэгэхээр хавдрын эрсдэл, хавдрын энэ тоо хамрах хүрээ сүүлийн үед нэлээд нэмэгдэж байгаа. Тэгээд тэрнтэй холбогдуулаад хорт хавдраас хэрхэн амьдралын хэв маягаараа бас хоол хүнсээрээ бид урьдчилан сэргийж болох вэ гэдэг дээр ярилцвал хүмүүст хэрэгтэй байх юм болов гэдгүүднээс энэ сэдвийг сонгож авсан тийм ээ. Тэгээ бас нэг шалтгаан нь одоо хавдар болвол сүүлийн үед нэлээд залуужаад байгаа шүү дээ. Залуу одоо хүмүүс нэлбэг тохиолдож байгаа. Тэгээд тийм болохоор бас энэ талаар тодорхой хэмжээгээр өөрсдийнхөө хүрээнд мэдлэг мэдээллийг хүргэх нь бас зүйтэй юм байна гэж ярилцаад тэгээд энэ хүнд сэдвээр зөрөгтэй эхлэхээр ингээд шин дугаараа бичээ суужий. Тийм. Гэхдээ бид хоёрын бас ойлгох хэрэгтэй. Энэ болохоор эмчилгээний зорилготой биш, мэдлэг мэдээллийг авах зорилготой танин мэдхүүн гэж болохоор те ер нь бол урьдчилан сэргийлэх тал дээр бид юу хийх ёстой вэ гэдэг тал дээр илүү түлхүү мэдээлэл орж байгаа гэдгийг та нар маань ойлгоорой. Тийм шүү. За тэгэхээр хоёлоо өнөөдрийнхөө сэдвэр болохоор бүдүүн гидсний хорт хавдар гэд сэдвийг сонгохоор болсон те. Тэгээд энэ сэдвийг хамгийн түрүүнд сонгож ярьж байгаагийн шалтгаан юу вэ? Яагаад хоёлоо бүдүүн гидсний хавдраар ингээд энэ улирлын дугааруудыг эхлүүлж байгаа вэ? Яагаад тэгэхээр хоёлоо ингэж ярьсан те сүүлийн үед эрчимтэйгээр залуу хүмүүсийг илүү хамраад байгаа. Хавдрын нэг төрөл өмнө нь болохоор 50-аас дээш насныханд бүдүүн гидсний хорт хавдар их тохиодог байсан бол одоо 27-оос 50 насныхны дунд бас энэ хавдрын тархац нэлээд нэмэгдэж байгаа. Тэгэхээр бид хоёр бас залуу хүмүүсийн хувьд энэ сэдвээр ярилцах нь зөв юм байна гэж тогтоод тэгээд үүнийг эхэлж сонгосон байнамаа. Хоёлоо сонсож байгаа хүмүүс яг бүдүүн гидс гэж яг юу юм бэ гэдэг талаар бас мэдэхгүй ч магадгүй те. Тэгэхээр дараагийнхаа хэсэг рүү орохоос өмнө яг бүдүүн гидс гэж яг юу юм бэ гэдгийг бас энгийнээр тайлбарлаад өгвөл. Тэгээ те. За зүгээр жишээ аваад би одоо нэг гайдал идлээ гэж бодъё л доо. Тэгэхээр мэдээж аманд ороод зайчлан дараа залгуураар дамжаад улаан хоолоогоор дамжаад ходоодонд орж байгаа. За тэгээд ходоодноосоо цаашаа нарийн гидс рүү шилжээд тэндээсээ шимэгдээд цус руу одоо шим тэжээл цусны сахар гэж нэрлэж байгаа тийм шүү. Тэндээсээ дараа нь эс рүү шилжинэ. Тэгээд нарийн гидсэнд хоолноос шим тэжээлүүд ихэнх нь шимэгдсэний дараагаар үлдсэн хэсэг нь бүдүүн гидс буюу одоо англи хэл дээр colon гэж нэрлэж байгаа бүдүүн гидс рүү шилжинэ.
тэр одоо сүүлийн төгсгөлийн хэсгийг хэлж байгаа. Мгм. Тэгээ энэ хэсэгт бүдүүн гидсэнд ус тэгээ зарим эрдэс бодис шимэгдээд өтгөн үүсдэг. Нөгөө илүүдлэн цаашаага хоол хүнсний илүүдлэн ялгарч ийн гэсэн. Мгм. Тэгээ эцэст нь хамгийн эцэст нь өтгөн нь бүдүүн гидсээр дамжаад биеэс ингээ гадагшлах. Тэгэхээр тэр төгсгөлийн хэсгийг бид хоёр одоо энэ дугаараараа ярьж байгаа. Мгм. Хоол боловсроод яваа цаашаага нэлийн одоо хоол боловсруулах эрхтний төгсгөлийн хэсгийг ярьж байгаа шүү. Мгм. Тийм. Тэгээд хавдар гэж сэдвийг ярьж байгаа болохоор хоёлаа бас хавдар гэж яг юу яагаад хавдар үүсдэг талаар бас товчхон тайлбарлах юм бол хүний бие ингээд маш олон тэрбум эсээс бүрдэж байгаа шүү дээ. Тэгээ эдгээр эсүүд бол ингээд тодорхой хугацаанд өсөөд хуваагдаад одоо хөгшөрснийхөө дараагаар ингээд шинжлэхдээ солигдчихийдэг. Тэгээ энэ үйл явц бол хэвийн үед маш нарийн юм хяналттай явагддаг юм байна. Харин ямар нэгэн шалтгаанаар эсүүдийн өсөлт хяналтаас гараад ингээд зогсолтгүй ингээд олшроод өсөөд эхэлдэг. За энэ одоо үед тийм бөөгнөрл одоо болоод тэгээ тэр нь хавдар болдго юм байна. Тэнгүүд хавдрыг болохоор дотор нь бид нар хортой болон хоргүй гэж ангилдаг шүү дээ. Одоо жишээлбэл ямар нэгэн сэжигтэй тохиолдол илэрлээ гэж бодоход ингээд авчаад шинжилгээ өгөөд за энэ бол хоргүй хавдар байна, хортой хавдар байна гэдгийг тодорхойлдог тий. Тэгэхээр та сая бүдүүн гидсийг аягүй гой тайлбарлаа тий. Тэгээ бидний эдсэн хоол хүнс бол ингээд нарийн гидсэн шимэгдээд дараа нь бүдүүн гидс рүү ороод тэгээ бүдүүн гидсний гол үүрэг болоод хоолны үлдэгдлээр усыг ингэ шимэгдүүлж аваад одоо өтгөн үүсгэх энэ гол одоо ажлыг хийдэг. Тэгээ бүдүүн гидсний энэ дотор талын хананд байгаа одоо энэ эсүүд хэвийн бус хяналтгүй өсөж үржиж эхлээд ингэснээр нөгөө бүдүүн гидсний хавдрыг үүсгдэг юм байна. Тэгээд одоо бүдүүн гидсний тэр дотор хан хэсэгт ийм жижигхэн махан ийм ургацэг үүсчихдээ юм байна. Тэгээд энэ махан ургацэг нь олон жилийн дараагаар аажмаар хавдар болж хуурдаг. Тэгэхээр ерөнхийдөө бүдүүн гидсний хавдрын бас нэг одоо зүйл нь юу вэ гэхээр нэгэн өдрийн дотор ч юм уу хоёрхан өдрийн дотор ч юм уу богинохон хугацаанд хавдар болдоггүй. Энэ махан ургацэг маань удаан хугацаанд одоо тоохгүй те бид нэр онцлохгүй тоохгүй яваад байх юм бол тэр нь хавдар болох эрсдэлтэй гэж ингэж үздэг юм билээ. Зөв. Манай найзын нөхөр нь доо 1 сар хэртэй өтгөнд нь ийм цус гараад байгаа. Тэгээ тэр найз маань бас санаа зовоод нөхөр нь 50 гаруй насны хүн байгаа. Тэгээд эмнэлэгт очиж үзүүлээ. Одоо нөгөө колоноскопи гэдэг чинь дурангаар ингээд шинжилүүлээд шинжилгээ хийлгээгээд яваад байгаа юм хөрхий. Тэр бас асуудалтай байж магадгүй гэд айгаад байгаа. Тэр найз болохоор хавдар үүссэн байж магадгүй. Ягаад гэвэл нэлийн урт хугацаанд ингээд цус гараад байна гэд тэгж байгаа байхгүй. Тэгээд энд бас нэг үзүүлэлт нэлийн уддаг цаг өгөөд одоо ингээд нэлийн удаан явуулдаг. Тэгээд 30-нд үзүүлнэ гэж тэгжээсээ 5 дугаар сарын 30-нд. Бид хоёр өнөөдөр энэ бичлэгээ 6 сарын 1-нд хийж байгаа. Тэгэхээр одоо үзүүлсэн байх гэж бодож байна. Тэгээ ер нь ингээд бүдүүн гидсний хорт хавдрын шинж тэмдгүүдийг хоёлаа бас дурдсан дээр бах те. Ямар шинж тэмдгүүд илэрдэг вэ гэд. Тэгээ хамгийн эхний шинж тэмдэг нь болохоор саяны бид хоёрын ярьсан өтгөнд цус харагдах. Хэрвээ ийм тод улаан өнгөтэй цус ах юм бол магадгүй одоо нэлээд доод хэсгээр тий одоо бүдүүн гидсний хамгийн төгсгөл хэсэгт судас гагарах ч юм уу дарагдсан ийм тохиолдлоос үүдээд улаан тод цус гардаг. Хэрвээ бараан өнгөтэй цус байх юм бол бүр аюултай дээшгээ ходоодтой холбоотой байж магадгүй гэж үздэг. Тэгэхээр ер нь ямар нэгэн байдлаар цус ажиглагдах юм бол өтгөнд цус харагдах юм бол юуны түрүүнд эмчэд хандаад эмчэд үзүүлээд тэр шалгуулсан дээр тий. Яагаад тэгэхээр бүдүүн гидсний энэ хорт хавдрыг эрт илрүүлэх тусмаа эдгэрэх боломж нь өндөр байд юм билээ тий. Чамд бас анзаарчихсан баг тий. Номон одоо энэ судалгаануудыг харж байхад тийм шүү. Одоо бусад хавдартай харьцуулахад бас ингээд эрт онцлогдчих юм бол нэг сайн мэдээ бас нөгөө эдгэрэх боломж нь бас харьцангуй гайгүй байд юм билээ. Тэгээд саяны шинж тэмдгүүдээр нэмээд хэлэхэд нөгөө өтгөний хэв байдал алдагдах гэх юм уу? Эсвэл удаан хугацаагаар өтгөн хатах, эсвэл эсэргээрээ одоо тий удаан хугацаанд байнгын суулгалт өгөх зэрэг шинж тэмдгүүд бас илрэх боломжтой байд юм билээ. Мөн хэвлийгээр өвдөх, тий дүүрэх мэдрэмж төрөх нь бас шинж тэмдэг нь байдаг юм билээ. Тэгээд мэдээж бүх хавдрын үед илэрдэг нөгөө жин одоо ямар нэгэн шалтгаангүйгээр байнгын буурах
гих мэт шинж тэмдгүүдээр бас илэрдэг юм билээ. Тэг бүдүүн гидс бол одоо шинж тэмдгийн хувьд бас нэлээд хоошоо өгдөг. Ихэнх тохиолдолд ингээд шинж тэмдэггүйгээр ингээд яваад байдаг юм жоохон одоо Асуудалтай дүүлийн тий. гэх юм уу тийм хавдар гэж нэрлэдэг. Одоо шууд мэддэхгүй те дотор нэг юм явагдаад байна те. Тэгээд бас дээрэс нь нэмээд айгүйх ядарч ямар нэгэн шалтгаангүйгээр маш их ядардаг шинж тэмдэг бас энэ бүдүүн гидсний хорт хавдрын шинж тэмдгүүдийн нэг болдго юм байна. Тэгэхээр эдгээр шинж тэмдэг илэрлээ гэхээр заавал бүдүүн гидсний хорт хавдартай гэсэн үг биш те. Гэхдээ ямар нэгэн шалтгаанаас үүдэж байгааг нь тогтоохын тулд эмчд үзүүлээд шаардлагатай шинжилгээнүүд хийх нь зөв юм байна. Түрүү нөгөө ярихтаа ургацаг гэд ярьсан шүү дээ тий. Тэр ургацаг болохоор хоргүй Монголд болохоор хоргүй хавдар гэж нэрлэдэг тий. Нөгөө хоргүй маягийн тийм зүйл үүсээд бүдүүн гидсэнд тэгээд тэрийг ингээд удаах юм бол анзаарахгүй яваад ах юм бол явандаа бас ортой хавдар болох магадaltaй юм бэлээ. Тэгээ манай их сургуульд бид нарт ингээд цаанаас нь клиентууд одоо бодит хүмүүсийг олгоод тэр хүмүүс дээрээ зөвлөгөө өгөх ийм хичээл шалгалтууд явагдсан. Тэгээд тэр клиентуудын маань нэг нь 50 орчим насны эмэгтэй. Тэгээд тэр надад ингээд бүх мэдээлэл ингээд өгдөг байхгүй эхлээд. Тэгээд тэр мэдээллүүд дунд нь бас тэр нөгөө англиар болохоор polyp гэж нэрлэж байгаа тэр ургацгийг ургацагтай гэд бичсэн бахаар нь би бас санаа зовоод энэ одоо та энэ талаараа эмчд үзүүлсэн үү гэсэн чи харин ашгүй би үзүүлээд арга хэмжээ аваад юу яцсан ахуулсан гэж хэлсэн байхгүй ургацгаа. Тэгээ тэр хүний хувьд болохоор 90 кг жинтэй тэгээ жингээ хасах зорилготой хүн байсан. Тэгээд хамгийн түрүүн авсан арга хэмжээ нь болохоор нөгөө жинг бууруулах тал дээр ажиллаад арга хэмжээ аваад хоол хүнсэн дээр тэгээ амьдралын хэв маяган дээр нь зохицуулж явсан. Яагаад тэгэхээр хэрвээ яг жингээ хасахгүй ингээ яваад ах юм бол тэ илүүдэл жинтэй бас яваад ах юм бол энэ нөгөө хавдрын эрсдлийг бас өсгөдөг нэг хүчин зүйл байгаа тий. Тэгэхээр хоёулаа одоо нөгөө эрсдэлт хүчин зүйлс нь яг юу байдаг талаар ярих уу. Тэгэхээр мэдээж хавдар олон төрлийн шалтгаанаас болж үүсэж байгаа. Зарим тохиолдолд яг юунаас үүсдгийг нь бүрэн гүйцэд ойлгох боломжгүй зүгээр ерөөсөл хүнд нэг мэтгэд хавдар илэрсэн байт юм байна. Тэгэхээр зарим хүчин зүйлс нь болохоор энэ өвчнөр өвчлөх эрсдлийг нэмэгдүүлдэг нь мэдгдсэн байна л да. Тэгэхээр нь яг юу вэ гэхээр жишээлбэл нас болон удамшил. Одоо би түрүүн нөгөө подкастынхаа эхэнд хэлсэн ш 50-аас дээш насныханд голдуу тохиолддог байсан гэхээр 50-аас дээш настай байх юм бол энэ эрсдэл нь нэмэгддэг. Гэтэ яг сүүлийн үед энэ залуужаад байгаа гэдгийг дурдсан тий. Тэгээд хэрвээ одоо удамшил тэр хүнд байгаад угаасаа тэр хүнд хорт хавдар илэрчихсэн болвол тэрэнд бол шалтгаан хайгаад байх шаардлагагүй гэх юм уу да одоо заавал ийм нас болчихоо тийм нас болчихоо гэх юм байхгүй байна шүү дээ. Харин заримыг нь амьдралын хэв маягаа өөрчилснөөрөө бууруулах боломжтой. Жишээлбэл одоо түрүүн хэлсэн те polyp буюу ургацаг ургацсан байх юм бол тэрийг ахуулчих юм бол тэр нь бас хоргүй учраас цаашаа хортой хавдар болж нэмэгдэхээс урьдчилан сэргийлж болох юм байна. За тэгээд дараа нөгөө жингийн асуудал байгаа. Илүүдэл жинтэй байх юм бол хорт хавдрын эрсдэл нэмэгддэг. Жингээ хасах юм бол энэ хавдрын эрсдэл нь бас буурдаг. Тэгээд кроны бас өвчтэй болвол эсвэл шархлаад колит гэж өвчлөл байгаа тийм. Тэгэхээр гидсний мөрөвсөлт өвчнөд байх нь бас эргээд нөгөө эрсдлийг өсгдөг. Тэгэхээр энэ хүмүүс бас илүү сайн өөртөө анхаарал тавьж эдгээр өвчнүүдээ одоо хэвийн хэмжээнд нь оруулах тал дээр сайн ажиллах хэрэгтэй байна. Сая нөгөө залуу хүмүүсийн дунд энэ бүдүүн гидсний хавдар нэлийн эрчимтэй нэмэгдэж байгаа гэд ярьлаа л да тий. Тэгэхээр энэ дээр 2017 онд Америкийн одоо хавдрын нийгэмлэг гэж байдаг юм байна. Энэ хавдрын нийгэмлэгийн одоо багаараа хийсэн нэг судалгаа байгаа. Энэ нь болохоор Journal of National Cancer Institute гэсэн сэтгүүлд хэвлэгдсэн судалгаагаар 1999 онд төрсэн хүмүүс 1950 онд төрсэн хүмүүстэй харьцуулахад бүдүүн гидсний хавдраар өвчлөх эрсдэл 2 дахин, шулуун гидсний хавдраар өвчлөх эрсдэл 4 дахин өндөр болсон байгааг тогтоосон байна. Тэгэхээр
одоо 90 оноос хойш төрсэн хүмүүс бол заавал 50 нас гэхгүйгээр ерөнхийдөө боолч өгвөл ойр ойрхон бас шинжилгээнд хамрагдаад бүдүүн гидсээ бас нэг шалгуулчвал зүгээр юм шиг санагдсан. Тэгээд бүдүүн гидсний энэ хавдар үүсгэхэд нөлөөлдөг хүчин зүйлсийг бид нар ерөнхийд нь хоёр ангилаад байгаа. Тэгээ өөрчлөх боломжгүй, өөрчлөх боломжтой. Тэгээ өөрчлөх боломжгүй дээр нь таас маш сая тодорхой ярьлаа. Нас байна, удамшил байна гэд. Тэгээд энэ 2023 онд Америкийн бас энэ хавдрын нийгэмлэгээс гаргасан удирдамжийг уншиж хахад бүдүүн гидстэй хавдартай хүмүүсийн ойролцоогоор 20-30% нь гэр бүлийн одоо яг өвчлөлийн юм түүхтэй байдаг гэдгийг нь бас дурддагдсан байсан. Тэгэхээр бас удамшил бас нөлөөлдөг юм билэ. Тэгээд саяны хэлсэн нөгөө шоколад коли өвчин, кроны өвчнөөс гадна генетикийн бас ийм хам шинжүүд байдаг юм байна. Тэр нь болохоор зарим хүмүүс бүр юм төрөлхийн одоо энэ бүдүүн гидсний хавдар үүсэх ийм эрсдэлтэй юм гений өөрчлөлттэй байдаг гэх юм уу яг юу гэж тайлбарлахыг би монгол дээр юу гэж тайлбарлахыг сайн мэдэхгүй байна. Тэрний ямар өвчин бэ гэхээр FAP гэж нэрлэгддэг юм байна. Энэ болохоор юм ховор төрлийн удамшлын өвчин байгаа байхгүй юу. Тэгээ энэ хүмүүс яадаг вэ гэхээр бүдүүн гидсэнд нь маш олон ийм полип буюу одоо нөгөө түрүүн хэлээд байгаа юм ургацгууд байдаг. Тэгээд энийг нэмжлэгээ хийхгүй ингээд яваад ах юм бол хавдар болдго юм байна. Одоо ингээд бүдүүн гидсний хавдраас одоо урьдчилан сэргийлэхийн тулд яах вэ? Одоо ингээд залуужж байгаа гэдгийг бид нэр ойлгочлоо. Олон тоо статистик бол энэ талаар ингээд мэдээллүүдийг өгж гинөө. За тэгвэл энэ подкастыг сонсож байгаа одоо манай сонсогч маань бүдүүн гидсний энэ хавдрын эрсдлийг би бууруулмаар байна. Тэгвэл би өнөөдрөөс яг юу хийж эхлэх вэ гэдэг дээр хоёлоо зөвлөгөө өгвөл те. Тэгээ тэр гол бит хоёрын энэ подкастыг бэлдэж байгаа бас зорилго маань тэр учраас тэр хамгийн гол нь бид өөрснөө энэ хавдраас яаж сэргийлэх вэ гэдэг. Тэгэхээр World Cancer Research Fund International-аас гаргасан ийм нотлогоонд суурилсан бүдүүн гидсний хорт хавдраас урьдчилан сэргийлэх зөвлөмж гэдээ гаргасан байдаг. Тэр зөвлөмжийг ингээ хараад үзэхээр яг ойролцоогоор 8-аас 10 ийм одоо дистараас ингэвэл хавдрын эрсдэл буурна гэд дангаараа биш одоо эдгээрийг бүгднгийн л хэрэгжүүлвэл сайн гэсэн. Тэрэнд юу орж байгаа вэ гэхээр нэгдүгээрт эрүүл жинтэй байх, одоо илүүдэлжингүй байх гэсэн. Хоёрдугаарт хөдөлгөөнтэй байх, дасгал хөдөлгөөн гэдээ ороод ирж байгаа. Гуравдугаарт нь одоо жимсгэн, ногоо, шош гэд одоо эслэг агуулдаг хүнс илүү сайн хэрэглэх гэж. За дараа нь одоо түрүүн хоол гэж нэрлэдэг те фаст фудс гэж бид ярьдаг. Энэ хоолыг багасгах аль болохоор нөгөө шинхэн гэртээ бүхэл хоол хүнсээ бэлтждэг гэж. За дараагийнх нь болохоор 5 дугаарт нь улаан мах болон хэд боловсруулсан махны хэрэглээг багасгах. Яагаад гэвэл энэ шууд бүдүүн гидсний хорт хавдартай холбогддог. Дараагийнх нь бид нарын хамгийн сайн мэддэг нөгөө чихэрлэг ундаа, шингэн чихэр гэж нэрлэдэг байгаа бүх төрлийн чихэрлэг ундаанууд орж ирж байна. 6-аад нь. За тэгээд дараа нь архи тамхины хэрэглээг багасгах, эсвэл энийгээ ерөөсөө чадвал болох, чадахгүй бол бууруулах. За тэгээ хамгийн бас нэг сонирхолтой төгсгөл хэсэгт нь 2 ийм юу гаргасан билээ. Энэ газраас 2 ийм зөвлөмж гаргасан билээ. Тэр нь бас надад их санагдсан. Тэрний юу гэхээр нэгдүгээрт бүдүүн гидсний хорт хавдраас хамгаалж одоо бусад төрлийн бас хавдруудаас урьдчилан сэргийлэхийн тулд нэмэлт хэрэглэхгүй байх гэсэн бэлээ. Одоо өөрөөр хэлбэл хоол ундаа болоод нэмэлт одоо би нэмэлт хэрэглэж байгаа юм чинь бүх юм зүгээр гээл нэмэлтээр амин дэм витамин уугаад яваад ах биш. Гол нь нөгөө эрүүл хоол, тэнцвэртэй хооллох гэсэн санаа юм болов уу гэж би өөрөө хувьдаа бодсон л доо. Яг англи хэл дээр энэ юу гэж байгаа вэ гэхээр don't use supplements for cancer prevention гэж. Энэ нь юу гэж байгаа вэ гэхээр хорт хавдраас хамгаалахын тулд нэмэлт битгий хэрэглээрэй гэсэн зөвлөмж байгаа даа байхгүй. За тэгээ бас нэг сонирхолтой нь болохоор ээжүүдийн хувьд нөгөө хүүхдээ чадвал хөхөр юугаарай хөхөр хооллороо гэсэн юм зөвлөгөөнүүд байсан. За тэгэхээр хоёул ингийн. За бид хоёрт бол ингээ ярахаар ингээд бүгд ингээ ойлгомжтой байгаа шүү дээ. Ерөнхий цаад утгуудыг мэдж байгаа болохоор тэгэхээр одоо хоёулаа сонсогчдод ойлгомжтой байлгах үүднээс нэг нэгээр нь жоохон дэлгэрэнгүй тайлбарлаад явъя тэхүү.
тий, яг Тэгэхээр гоё практик дээр тий одоо тэгэхээр нэгдүгээрт та улаан мах болон одоо боловсруулсан махны хэрэглээ энэ бүдүүн гидсний хорт хавдартай шууд холбогдчихдог гэж хэлж штэ тий. Тэгэхээр энэний цаад үндсэн механизмыг хоёлаа бас тайлбарлавал зүгээр юм болов уу гэж бодож байна. Ааха, яг зөв. Тэгэхээр одоо орчин үед нөгөө мах сайн хэрэглээрээ, улаан мах хэрэглээрээ гэсэн мэдээлэл маш илбэг байдаг тий. Махнаас маханд гол нөгөө уураг цогцоороо агуулгаддаг. Тийм болохоор мах хэрэглэх нь зөв гэсэн мэдээлэл маш их байдаг учраас хорт хавдраас хамгаалахын тулд маха багсах гэхээр одоо ингээд төөрөлтөл үүсэнтэй өөрөө ирэхгүй. Яаж юу гэсэн үг вэ гээл тий. Гэхдээ бид юун дээр гол нь анхаарах хэрэгтэй вэ гэхээр нэгдүгээрт нөгөө боловсруулалтанд оруулсан маха багасгах. Хоёрдугаарт энэ улаан махыг байнга давталтайгаар хэмжээгээр хэрэглэхийн оронд одоо дунд нь завсралтайгаар гэхээр улаан махны оронд өөр төрлийн мах хэрэглэх 7 хоногт өдөр болгон давталтайгаар улаан мах хэрэглээд байхгүй гэсэн. Тэгээд цаад одоо механизмыг ингээд аваад үзэхээр улаан махыг ингээ хит өндөр температурт оруулахаар зэрэг энэ нь бас бүдүүн гидсний хавдрын эрсдлийг нэмэгдүүлэх тэр чанарыг нэмдэг гэх юм уу та. Тэгэхээр одоо мах айгүйх шарж иддэг шүү дээ. Ялангуяа улаан мах гэдгийгээ бас тайлбарлах нь зөв. Улаан мах гэхээр үхрээ мах, хоньны мах, ямааны мах, адууны мах эдгээр нь нөгөө улаан маханд орчин тий. Боловсруулсан мах гэдгийгээ бас тайлбарлах нь зөв баг. Боловсруулсан мах гэхээр хям, бейкон, салами тэгээ бүх төрлийн зайдас. Тэгэрийгээ боловсруулсан мах гэж. Тэгэхээр улаан махыг өндөр температурт шарах үед ер нь альва махыг өндөр температурт шарах үед хорт бодис үүсдэг. Тэр дундаа нөгөө одоо ингээд 100 болохоор бид нар барбекю хийдэг штэ тий. Тэгээ гадуур нь юм хар өнгөтэй түлхсэн зүйл үүсэж байгаа. Тэгээ тэр юу илэрхийлж байгаа гэхээр нөгөө хортой бодис нь нэмэгдэж байгаа гэсэн. Тэгээ маханд байгаа heme iron гэж байгаа. Heme iron гэдэг нь болохоор махны гаралтай тэр төмөр тий. Энэ ингээд өндөр температурт оруулаад тэгээд дээрэс нь гадна талд нь ийм одоо тэр хортой бодис үүсгээд ингээд хүн идэхээр тэр нь одоо бид нөгөө аюултай зүйлийг одоо бэргүү оруулж ийн гэсэн үг. Тэдгэрийг ингээд хэрэглэхээр тэгэхээр нөгөө манай монголчууд шарсан хуурсан юмаа багсах гоё ингээд маха чанаад идгээд тэгдэг штэ. Тэр нь бас цаана ийм учир утгатай байх нь. Бид нар бол бүгдээрээ юмнуудаа сайн мэдээд байгаа. Гэхдээ одоо хэрэглэн дээрээ практик дээр буулгах тал дээрээ жоохон тийм байгаа. Яагаад тэгэхээр одоо энэ боловсруулсан мах гэж нэрлэдэг байгаа хямыг шарж иддэг үзэгдэл Монголд нэлээд өөр айлуудын дунд нэлээд илбэг байдаг тий. Хямаа шараад иддэг. Гэтэл нэгдүгээрт энэ боловсруулсан маханд орж байна. Боловсруулсан мах нь нэмэлтүүд ихтэй. Одоо тэр махыг муутгахгүй тулд дээр нь бас нэмэлтүүд нэмсэн байгаа. Тэгээ дээрэс нь энийг халаачаар жинхэнэ нөгөө эрсдэлтэй нэгдлүүд нь илүү үүсдэг. Тэнийг багасгахын тулд ямар арга хэмжээ авах вэ гэхээр Монголд нөгөө нэг шарж одоо өмнөө ингээд тойрч сууж байгаа мах шарж иддэг ийм бас ресторанууд их байдаг тий. Тэнд жишээлбэл маха идлэхэд шарахын оронд нөгөө шүлэнд нь хийгээд ингээд чанаад идвэл арай дээр шарах шаардлагатай болвол гадуур нь янз бүрийн ийм ургамлын гаралтай herb гэж нэрлэж байгаа тий. Ургамлын эмийн ургамал гэх юм уу да. Янз бүрийн эмийн ургамлуудаар эсвэл spice гэж нэрлэж байгаа. Тэрийгээр ингээ гоё бүрээд амталчаар энэ гадна талд нь тэр амталж байгаа энэ herb, эмийн ургамал, spice-нд юу байдаг вэ гэхээр антиоксидант агуулгаддаг. Тэр антиоксидант нь одоо махнаас тэр үүсээд байгаа хортой зүйлийг нь бууруулах юм ач холбогдолтой. Тэгэхээр яг уу мэдээж 100 найз нөхдөдөө суглаад ингээ гоё барбекю хийх тохиолдол гарна те. Гэхдээ маха бэлдэхдээ гадна талд нь ингээ нөгөө хамгаалах тэр гоё herb эмийн ургамлуудаар сайн ингээ амталчих юм бол бас нөгөө нөлөө нь хортой нөлөө нь багасгана штэ. Тэгэхээр энэ бүдүүн гидсний хорт хавдраас урьдчилан сэргийлэх нэг арга нь болохоор энэ байгаа боловсруулсан маха багасгана. Улаан махныхаа хэмжээг бас хязгаарлана. Тэгэхээр уурга авах хэрэгтэй тий. Мэдээж уурга авахдаа бусад төрлийн сонголтууд юу байна вэ гэдээ ингээ хараад үзэн. Загас байж болно, дахиа байж болно, өндөг, сүсүүн бүтээгдэхүүн, буурцаг, шорш, сэвэг зарам
эдгээрийг ингээд зарим өдрөө хэрэглээд байх юм бол уурга алдахгүй. Тэгтээ бас нөгөө улаан махны хэрэглээгээ хэтрүүлэхгүй. Боловсруулсан махыг бол болж өгвөл аль болохоор хамгийн бага хэмжээнд те хэрэглэхгүй болвол бүр их зүгээр байгаа юм л та. Тийм шүү. Гэхдээ бас энэ дээр нөгөө нэг зүйлийг бид нар бас нөгөө наантай цаантай ойлгох хэрэгтэй тий. Одоо жишээлх юм бол өнөөдөр нэг удаа хям шарж идлээ гээд шууд одоо маргааш нь хавдар үүсэхгүй тий. Яг үнэ. Одоо өнөөдөр 100 болж ийн бид нар ингээд хөдөө аялал зугаалгаар яваад айгүйх шорлог хийж иддэг шүү дээ. Тэгэхээр жилдээ нэгээс 2 удаа найзуудтайгаа яваад шорлог хийж идээд махыг одоо ингээд шарж идлээгээд тэр нь шууд хавдар болчихно гэсэн үг биш. Хамгийн гол нь урт хугацаанд олон жилийн турш тогтмол их хэмжээгээр хэрэгэлдэг болвол энэ эрсдэл улам нэмэгддэг шүү гэдгийг манай сонсогчид бас ойлгох байх гэж найдаж байна. Тийм шүү. Би түрүү нөгөө энэ юуныхаа подкастныхаа эхэнд нэг дурдсан шүү дээ. Манай найзын нөхөр нь ингээд юутаагаа гэд тэ асуудалтайгаа. Тэгээ тэр найз маань яагаад санаа нь илүү зовоод байгаа вэ гэхээр яг ийм юу маягаар хоолж байгаа байхгүй юу? Одоо энэ бүдүүн гидсний хорт хавдрын тэр эрсдлүүдийг нэмэгдүүлдэг маягаар урт хугацаанд хоолж ирсэн хүн байхгүй. Тэд нар нь юу гэхээр одоо энэ боловсруулсан мах айгүй хийддэг. Бас барбекю зуны турш айгүйх барбекю хийж хэрэгэлдэг. Тэгээ дээрэс нь нөгөө юу хэрэгэлдэг. Алкогол айгүй хэрэгэлдэг. Тэгэхээр энэ боловсруулсан махт нь бас юу орж ийн вэ гэхээр би түрүүн дутуу хэлчих. Утсан мах, давсалсан мах тэгээд хадгалтын бодис нэмчихсэн нөгөө махны төрлүүд бас орж байгаа. Зайдас, хотдог, хямыг хэлсэн чоризо, тэгэл пепперони, тэг хатаасан ингээ борцсон маягийн тэр махнууд нь шүү дээ тий энэ гадаадд худалдаалдаг. Тэдгээр махнуудыг бас хэлээд байгаа. Тэгэхээр борцсон гэхээр нөгөө Монголын борцыг хэлж байгаа юм биш үү? Энд нөгөө борцсон гэхээр юм хатаацсан юм боловсруулсан махуд байдаг тий. Тэрийг бас хэлж байгаа гэдгийг дундуур нь бас хэлж байна. Яг зөв ялгаж салгаж тий. Энд болохоор нөгөө яг пепперони гэл одоо нэг хүчтэй амттай тийм нэг удаан хугацаагаар хадгалах зориулттай махнууд их худалдаалга тэрийг ярьж байгаа шүү. Яг зөв баярлалаа нэмээ. Бусад төрлийн улаан махтай мах байн хэрэгэлдэг хүмүүстэй яг 7 хоногийнхоо 7 хоногийн турш улаан мах хэрэгэлдэг байсан бол дундуур нь хаяа дахианы мах оролцуулаад эсвэл цацагт хяруулын мах оролцуулж болж байна тий. Дүүпүү, загас, өндөг одоо өндөг загаснаас бас уургийг яг ийм цогц уур гэж нэрлэдэг тий. Тэг цогцоор нь бас авах боломжтой. Тэгээд дээрэс нь буурцах шорш лентос, сэвэг зарам нэмчих юм бол энэ нь бас илүү эслэг агуулдаг. Тэгэхээр эслэгэнд бас маш их учир байгаа тий. Тэгэхээр нөмөө эслэгийн талаар яагаад энэ одоо бүдүүн гидсний хорт хавдраас урьдчилан сэргийлэх аргуудын нэг болох талаар бид нарт бас хуваалцах уу. За тэгэхээр эслэг ярихаас өмнө яг эслэг гэж юу вэ гэдэг талаар ярив. Битээр өмнөх дугаарууд дээр бол нэлээд энэ талаар ярьчихсан байгаа болохоор байнгын сонсогчид маань эслэгийн талаар нэлээд сайн мэдж байгаах. Шинээр сонсож байгаа хүмүүстэй хэлэхэд эслэг гэдэг нь болохоор бидний хоол боловсруулах замд шингдэггүй гатгчилдаг. За тэгээ гидсний эрүүл мэндэд маш чухал үүрэгтэй юм хүнсний нэг бүрэлдэхүүн хэсэг байгаа. Тэгэхээр эслэгийг бид нар хаанаас авч болдог вэ гэхээр жимсгэн, хүнсний ногоо, буурцаг тургамал болон бүхэл бүрийн бүтээгдэхүүнээс авдаг тий. За бүхэл бүрийн бүтээгдэхүүн гэхээр одоо жишээлх юм бол бор будаач байт юм уу? Эсвэл бүхэл бүрийн гурил гих мэт одоо үр зэргээс бид нар эслэгийг авах боломжтой. Тэгэхээр эслэг ихтэй хоол хүнс хэрэглэх үед өтөгний хэмжээ нэмэгддэг. Тэгээд дээр нь гидсний одоо гүрэлцэх хөдөлгөөн гэж байгаа тий. Тэгэхээр энэ гидсний гүрэлцэх хөдөлгөөн саажраад ирдэг. Ингэснээр хоолны одоо үлдэгдэл ингээ бүдүүн гидсэнд очиж байгаа гэдгсэн шүү дээ сая. Тэгэхээр энэ үлдэгдэл нь болохоор одоо бүдүүн гидсэнд хит удаан саатахгүйгээр гадагшлах боломжийг олгодог. Тэгэхээр сүүлийн жилүүдэд бол энэ бүдүүн гидсний хавдар болон энэ эслэг хоёрын хоорондын хамаарлыг судалсан судалгаанууд бас нэлээд их байдаг юм билээ. Тэгээд би энэ 2025 онд нийтлэгдсэн судалгаа байгаа байхгүй. Тэгээ энэ судалгаанд болохоор эслэг их хэрэгэлдэг хүмүүсийн дунд бүдүүн гидсний хавдрын эрсдэл бага байгаа нь одоо тогтоогдсон байна. Тэгээ энэ судалгаагаар болохоор яг энэ эслэгийн талаар хийгдсэн бүх судалгаануудыг нэгтгээд тэгээд тэндээсээ одоо дүгнэлт гаргасан ийм судалгааны ажил байгаа юм. Тэгэхээр ялангуяа энэ бүхэл бүрийн бүтээгдэхүүнд агуулгадаад байгаа энэ эслэг ба штэ тий.
Энэ нь болохоор урт хугацаанд биднийг янз бүрийн өвчнөөс тэр дундаа хавдрын эрсдлээс хамгаалахад нөлөөтэй болохыг онцлсан байсан. За тэгэхээр энэ судалгаан дээр болохоор эслэгийг одоо ганцхан өтгөнийг ингэж зөөлрүүлдэгтэй холбоотой биш өөр ямар механизмууд байдгүй гэдгийг тайлбарсан байгаа хгүй. Тэгэхээр нэгдүгээрт бол мэдээж эслэг болохоор өтгөний хэмжээг нэмэгдүүлээд бүдүүн гидсээр дамжин өнгөрөх хугацааг нь богиносгодог. За хоёрдугаарт нь гэх юм бол бидний бүдүүн гидсэн чинь хідэн их 80 одоо нян буюу ашигтай бактери амьдарч байгаа шүү дээ. Ашигтай жижиг хэвийн бичил биетүүд амьдарч байгаа тий. Тэгэхээр эдгээр ашигтай нянгууд эслэгийг одоо задлж явах үед бутират гэдэг юм бодисыг үүсгэх юм байна. За энэ нь болохоор бүдүүн гидсний эсүүдийн үндсэн энергийн их үүсрүүдийн нэг болдог. Тэгээд энэ цаашлаад хүний одоо өрөвслийг бууруулах, гэмтсэн эсүүдийг устгахад оролцдог болохыг бас ингээд энэ судалгаанд дурдсан байсан. Тэгэхээр эслэг гэхээр одоо зөвхөн хоол боловсруулах зам туслаа зогсохгүй бидний гидсэн дотор амьдарч байгаа энэ хэвийн бичил биетүүдийг хооллож байдаг гэсэн үгээ. Англид бол ёстой эслэг одоо жинхэнэ тренд болоод байгаа. Одоо энэ wellness чиглэлээр салбарт байгаа эрүүл мэнд энэ талаар одоо мэдээлэл бэлтгэдэг. Энэ талаар энэ салбарт ажилладаг хүмүүсийн хувьд эслэг гэдэг нь баг тренд маягийн болоод байгаа. Тэгээ Fibermax гэдэг үг гарцсан. Fibermax гэдэг нь аль болохоор их олон төрлийн эслэг их хэмжээгээр авах гэсэн агуулгатай. Тэгэхээр насанд хүрсэн хүн ойролцоогоор 30 грамм эслэг өдөрт авах хэрэгтэй байдаг гэтэл Англид амьдарч байгаа хүмүүсийн дийлэнх нь 30 грамм байтугай 10 хэд ойролцоогоор 10 хэдэн грамм эслэгэл авдаг гэсэн юм дүн байдаг байхгүй. Тэгэхээр би бас харьцуулаад бодож байгаа байхгүй. Манай монголчуудын хувьд эслэгийн хэмжээ хэр байдсан болоог ингээд бодохоор одоо хэрглэж байгаа хоол хүнстэй харьцуулаад үзэхээр нэлээд бага штэ тий. Одоо 10 гурил яг 10 гурил байна, бүхэл өрийн гурилтай хоол хүнс байна, байцаа, сонгон, лууван байна. За тэгээд сүүлийн үед бол гаднаас төрөл бүрийн ногоонууд орж ирдэг болсон. Гэхдээ ер нь бусад одоо ногоо хэргэлдэг орнуудтай харьцуулбал эслэг авах боломж харьцангуй бага байхгүй. Тэгэхээр одоо Монголд байгаа бидний одоо уламжлалт хоолтын хувьд яаж эслэгээ нэмж болох вэ гэхээр ерөөсөө л нөгөө бага юунасаа эхэлнэ. Одоо хоолтосоо эхэлнэ. Миний одоо эслэгээ нэмж болох боломж юу вэ гэдгээс л эхлэх байхгүй. Тэгэхээр би хамгийн гоё жишээг хэлэхэд айл өрх бүр одоо цувин хийж иддэг тий. Тэгэхээр цувингаа хийхдээ гурил махных нь харьцааг бага зэрэг багасгаад оронд нь байцаа, мөөг эсвэл бусад төрлийн ногоог, лууван тий ингээд нэмчих болно. Тэгээд ингээд нэмчих юм бол нөгөө эслэгийн хэмжээ нь багч гэсэн нэмэгдэж байгаа. Тэгээд өдөр болгон гурилтай шүл хийж иддэг байсан бол тэнд нэмэх юугаа ногоогоо нэм. Тэгээд би бас яг сайн мэдчихээн л да дээр үед нөгөө ногоо ховор учраас ногоогоо маш их бага хэмжээгээр хийдэг хоолндоо. Тэгэл одоо жишээ нь хөрөн манжин байцаа энэ төр байх юм бол нэлээд бага хэмжээгээр ер нь хийдэг юм айл өрх бүр анзаарэгддэг үзэгдэлтэй. Тэгээ би анх энэ Англид хурч ирээд айлуудын хоол хийж байгааг нь харахаар айгүйх ногоо хийдэг би тэгээд бас их гайхдаг байсан. Ямар ихээр нь хийдэг юм бэ. Тэгээ одоо яг удаад ногоо нэлээд хийдэг болчих. Тэгэхээр нэгэнтээ тогтсон тэр зуршлаа өөрчлөхийн тулд багаар эхлүүлвэл илүү үр дүнтэй. Тэгэхгүй одоо жишээ нь би одоо эслэгээ нэмэх чинь ингээд өмнө нь огт хэрглэж байгаагүй тий. Огт хэрглэж байгаагүй хүн аваад ирэхээр тэр нь сүулдэ шкафны ёроолд эсвэл хөргөчний ёроолд байсараад мууддаг тий. Гэтэл хэргэлдэг зүйлсээ жоохон нэмэгдүүлчих юм бол ялгаа гарахгүй. Тэгэхээр яг ингээ байцаагаа ярихаар зарим хүүхдүүд нөгөө хоол голдог хүүхдүүд байдаг шүү дээ. Байцааны одоо үлдэгдлийг ингээ харангуутаа за наад хоол чи идэхгүй гэждэг. Тэгэхээр байцаагаа бүр ингээ жижигхэн жижиглж хэрчээд цувиндаа хийчих юм бол уусаад тэр нь баг нүдэнд харагдахгүй болчихно. Гэхдээ амт бол гоё болоо. Тэгээ хүүхд голохгүй идчихдэг. Тэгээ би саяхан яг ийм байцаа нэмсэн цувингийнхаа зургийг Facebook дээр оруулсан чи доор нэг хүн бас комент бичсэн байсан аахгүй нөгөө байцаа нь хаана байна гэд. Тэр болохоор байцаа ингээ уусцсан. Тэр дотор байгаа харагдахгүй байгаа. Гэхдээ ингээ багасчихсан. Тэгэхээр бол
байцаанд дургүй хүүхэд бол тэрийг голохгүй идчихэж байгаа байхгүй. Тэгээ энд бас нөгөө англид байцааг өмхий муухай гэсэн тийм мессеж хүүхдүүдийн дунд айгүйх байдیں۔ Айгуу сонио. Тэр чинь хамгийн чухал гоё ногоо штэ тий. Тэгээд яатсан бүр хүүхдүүд тийм мэдээллийг багаас нь номоор дамжуулаад өгсөн байдгийг харамсалтай. Тийм шүү. Тэгээд таны сая хэлсэн зүйл дээр нэг санаад ярмаар санагдлаа. Тэрний юу вэ гэхээр одоо ингээл хоол хүнстэй холбоотой энийг их хэрэгжилж болно. Энийг одоо хязгаарлах хэрэгтэй. Зарим хүнсийг бүр хориглох ёстой ч гэдэм үү. Иймэрхүү мэдээллүүд хүмүүсийн дунд аягүй өргөн гарцсан байгаа шүү дээ, тий. Тэгэхээр хүн хооллох үйлдэлийг бол одоо тий 24 цагийн турш доор хаяж 3-5 удаа хийж байгаа. Тэгэхээр энэ бол хүний бүр ингээд зайлшгүй хэрэгцээт нэг зүйл. Тэгэхээр энэ зүйлийг нь бид нар бас нөгөө хит их хориглох эсвэл одоо хит хоолыг нь шүүмжлэх байдлаар ярих нь эргээд хүний хоолтын байдалд нөлөөлөө цаашлаад эрүүл мэндэд нөлөөлт юм байна. Тэгэхээр миний нэг саяхан нэг сонсч байсан подкаст дээр ярьсан юмч болохоор Happy Nutrition гэдэг зүйлийг Стэнфорд их сургуульд нэвтрүүлсэн тийм Итали гаралтай одоо эрдэмтэн байгаа байхгүй. Тэгээд тэр хүн болохоор хэлж ийсэн бид нар хоол хүнсийг мэдээж тэнцвэртэйгээр идэх ёстой. Өөрийнхөө эрүүл мэндэд хэрэгцээтэй хоол хүнсийг идэх ёстой. Гэхдээ дандаа нэг зүйлийг орхигдуулдаг. Тэр нь болохоор таашаал гэж зүйл байгаа байхгүй. Тэгэхээр одоо юу гэдэг ногоо сайн гингүүтээ ингээл өөрөө дургу байжээж ногоог ингээд хүчлээд идээд авах нь бас нөгөө талдаа эргээд бас хүний биед эсэргээрээ нөлөөлчих тохиолдлууд байдаг юм байна. Тэгэхээр бид нар одоо хоол хүнснийхаа байдлыг ялангуяа одоо олон жилийн турш идээд дадаад сурцсан хоол хүнсээ одоо нэгэн өдрийн дотор өөрчлөнө гэдэг маань яг магадгүй нэг 7 хоног 14 хоног за эсвэл бүр хугацаанд байлаа гэхэд нэг сарын хугацаанд үргэлжлэх боломжтой ч гэсэн тэр нь урт хугацаанд одоо замхан алга болох эрсдэлтэй. Тэгэхээр тэр хүний хэлжсэн санаа нь юу вэ гэхээр үргэлж дуртай нэг хоолоо оруулж гэж байгаа байхгүй юу. Тэг жишээлх юм бол одоо би кимчийн дуртай. Тэгэхээр би өдөрт нэг хоол идлээ гэж бодоход тэрний хажууд өөрийнхөө дуртай зүйлийг оруулчих чинь гэсэн үг байхгүй юу. Яг үүнтэй адилхан би болохоор салаатанд айгүй дуртай. Гэхдээ хүрэн манжинд тийм дуртай биш байхгүй юу. Тэгэхээр би хүрэн манжингийнхаа хэрэглээг нэмхийн тулд хүрэн манжин дээр нь баг зэрэг тунаа тэгээд эрдэн шиш нэмэнгүүтээ майнуудсан дээр нэмэх нь тараг гэж нийлүүлж орлуулад ингээ иддэг болсон. Гэх мэтчлэнгээр ингээ өөртөө ингээ дуртай хэв байдлаар яаж эслэгээ нэмэх үү, яаж өөрийнхөө бид ашигтай тэр шимт бодисуудыг хоолоороо дамжуулж авах вэ гэдгээ бас бид нар бодолцож хэрэгтэй юм байлээ. Тэгээд эслэг дээр бас сүүлийн үед өөр дээрээ бас хэрэгжүүлж байгаа нэг зүйл нь юу вэ гэхээр чаа үрийг усандаа нэлээх хийж ууж байгаа. Баг зэрэг хичгээр нэг юм цэлцэгнүүр шиг болчдөг. Тэр ихүү ингээд аманд орохоор нэг тийм гоё таатай мэдрэмж өгдөг. Тэгээд тийм байдлаар бас уух нь гихээ хэрэглээг бас нэмэх нэг арга болчдөг. Зөв. Тэгэхээр нөгөө өөртөө байгаа зүйлсээ баяжуулах, тэг өөрт юу таашаалтай байна тэр хүнсээрээ дамжуулаад илүү эслэгээ нэмж болно гэсэн санааг өгч байна тий. За тэгэхээр хоёлаа World Cancer Research Fund International-аас гаргасан зөвлөмжийнхөө дарааллыг эргээд харъя. Эхлээд хоёлаа улаан мах болон боловсруулсан махны хэмжээгээ багасгах нь бүдүүн гидсний хорт хавдрын эрсдлийг багасгадаг талаар ярьлаа. За дараагийнх нь болохоор бүхэл ногоо, жимсгэн, шорш буурцаг хэрэглэх нь бас энэ эрсдлийг бууруулдаг гэдгийг сая эслэгээр дамжуулаад ярьлаа. За дараагийнх нь болохоор эрүүл жинтэй байх гэсэн зүйлтэй байгаа шүү дээ. Тэгээд энэ нь болохоор зөвхөн бүдүүн гидсний хорт хавдартай холбогдохгүй бүх төрлийн хорт хавдраас хамгаалах нэг тийм одоо арга болж байгаа. Тэгэхээр лүүдэл жин дундаа цагаан өөх, бор өөх гэж хоёр төрлийн өөх байгаа. Цагаан өөх ихсчих юм бол аюултай. Яг гэвэл цагаан өөх нь баг бие даасан ийм дааварт нөлөөлж чаддаг, үрвслийг үүсгдэг ийм зүйл болчиход байгаа. Тэр дундаа энэ хэвлийн орчмын өөхлөлт нь одоо жин нэмжэн дээрээс нь дотор бас үрвслийг нэмэгдүүлж байна те. Тэгэхээр энийг багасгахын тулд бид арга хэмжээ авах хэрэгтэй болж байгаа. Ойролцоогоор дэлхийд даяар 2 тэрбум хүн илүүдэлж байна те. Үүнээс 800 сая хүн тархалттай гэж байгаа. Тэгээ энэ хүүхдүүдийн дунд ч гэсэн нэмэгдэж байгаа. Тэгээд энэ хүүхдүүдэд тархалт байна гэдэг нь
насан туршийн эрсдлийг өсгдөг гэд номоо өмнөх подкастын дугааруудаараа маш тодорхой сайхан тайлбарсан байгаа. Тэгэхээр насан туршдаа гоё эрүүл жинг хадгалахын болвол эргээд нөгөө эрүүл мэндэд сайн нөлөөтэй, эргээд хорт хавдрын эрсдлийг бууруулах нэ. Тэг үүнд юу туслах вэ гэхээр эргээл нөгөө бүхэл өөр жимс ногоо буурцгаа хэрэглэх, илүү хөдөлгөөнтэй байх, түргэн хоолоо багасгах, чихэрлэг ундаага багасгах гэд эргээд нөгөө нэг хідэн хийдэг амьдралын хэв маяг хоол унд руугаа эргээд орчиж байгаа. За тэгвэл бас амархан арга юу байх вэ гэхээр хоолныхоо порцн дээр бас анхаарна. Монголд ресторануудад бол порц нэлээд ихтэй хийж үйлчилдэг. Тэгэхээр заавал порц том байснараа бид илүү их хоол авж ийн, шимт хичээлтэй хоол авж ийн гэсэн зүйл биш. Тэр тавган дээр байгаа хоол хүнсний хичнээн хувь нь хэр зэрэг шимт хичээлтэй хоол хүнс байна вэ гэдгээр бас яригдана. Мэдээж цадах хэмжээнд хоолно. Гэхдээ бас порцн дээр хэтрүүлээд авах юм бол нөгөө илүүдэлжин рүү явах бас нэг шалтгаан болдог. Тэгэхээр өөртөө яг таарсан хэмжээтэй өөрийнхөө ингээ алгыг харахаар өөрийнхөө гарын алгын хэмжээтэй уураг мах ч юм уу те бас гарын алгын зүйтэй ийм хэмжээтэй мах тавган дээр байгаад нэг гарын хэмжээтэй ийм ногоо тэр нь навчлаг ногоо байвал бүр сайн. Газрын хөрсөн доор ургасан ногоо бол илүү тийм цардууллаг байдаг бол газрын хөрсөн дээр ургасан ногоонууд илүү тийм навчлаг ногоонууд байгаа. Тэгээ навчлаг ногоо нэг одоо ийм алгын хэмжээтэй. За тэгээд эрхий хурууны дээдлийн яг үнээс дээшээ хэмжээний өөх тус. Тэр нь сайн төрлийн өөх тус. Сайн төрлийн гэхээр авокадо ч юм уу аль эсвэл мах идлэхэд махан дугасаа өөх тус агуулгадчихж байгаа тийм нүдэнд харагдахгүй байлаа ч гэсэн тэнд бол тослог тодорхой хэмжээгээр агуулгадчихдаг. Тэгээ ийм маягаар тэнцвэртэйгээр сайхан хооллоод өөрийнхөө яг одоо хотоодондоо таарсан хэмжээгээр хоолно гэсэн. Тэр хүн болгоны гарын хэмжээ ондоо байгаа шүү дээ. Хүүхдийн хувьд жижигхэн. Ягаад гэвэл яг өөрт нь хотоодонд нь биедэн таарсан жижигхэн одоо гартай жижигхэн хотоодтой. Тэг миний хувьд хүүхдтэйгээ харьцуулбал мэдээж миний гар том байна тий. Тэр хүн бүхний хувьд ондоо байдаг учраас ийм хувь хүн тохирсон хэмжээг бас анхаарч хооллох юм бол нөгөө илүүдэл их одоо калориг аваад тахгүй гэсэн. Тэгэхгүй бол одоо ширээн дээрээ бүгдээрээ тойрч суугаад өөр насны хүмүүс өөр хэрэгцээ шаардлагатай хүмүүст яг ижлэхэн хэмжээгээр ингээд тавглаад өгöd байх юм бол тэрэнд удахгүй дасчихдаг. Тэгээд тэр их хэмжээгээрээ аваад нэгэнд идээ сурцсан учраас нэг мэтгэд илүү их идээд идэх болцсон байдаг. Тэрэн дээрээ бас анхаарах нэ. Тийм шүү. Тэгэхээр хоол хүнсний бас хавтамж хэмжээ гэдэг зүйл энэ жингийн илүүдэл болон тархалтад бас нэлээд нөлөөлдөг байх нь шүү дээ. Тэгэхээр одоо дараагийн бас эрсдэлт хүчин зүйлд архи тамхи байгаа тий. Тэгэхээр архи тамхины хэрэглээний талаар бас яриул зүгээр ах гэж бодож байна. Тэгэхээр нөгөө тамхи татахыг одоо ихэнх хүмүүс зөвхөн уушгины хавдартай холбоотой л гэж бодох нь илбэг байт юм билээ. Гэтэл нөгөө тамхины утаанд болохоор 70 гаруй төрлийн хавдар үүсгэх боломжтой юм химийн бодисууд агуулгддаг юм байна. За жишээлх юм бол бензопирин гэж байгаа байхгүй юу? Энэ нь болохоор тамхи шатах үед үүсдэг ийм бодис байгаа юм. Тэгээ энэ нь болохоор эсийн ДНК-тэй шууд холбогдоод тэгээд эсийн одоо бүтцэд гэмтэл үүсгэж болцшгүй гэж үздэг юм билээ. Тэгэхээр нөгөө одоо тамхины утаанд агуулгдж байгаа одоо эдгээр төрлийн хавдар үүсгэгч бодисууд маань уушгаар дамжин цуснд ороод биеийн янз бүрийн эрхтэнд ингээ хүрч чаддаг. Тэгэхээр зарим нь одоо эсийн ДНК гэмтээдэг олон жилийн турш энэ хуримтлагдсаар хавдар үүсэх эрсдлийг нь бас нэмэгдүүлж болцшгүй гэж үздэг юм лээ. Дараагийнх нь мэдээж нөгөө архи байгаа тий. Тэгэхээр архи ингээд уусны дараа хүний биед орохороо ацетилальдегид гэдэг ийм бодис болж задардаг юм байна. Тэгэхээр нөгөө архийг ийм тогтмол их хэмжээгээр хэрэглэх үед энэ бодисын нөлөө олон жилийн турш хуримтлагдаад эсүүдийн хэвийн үйл ажиллагаанд ингээд сүргээр нөлөөлөд тэгээд энээс болоод одоо илэрхийллийн өвчлөлүүд үүсч болно. За мөн одоо битүүрийн өнөөдрийг ярьж байгаа сэдв болох бүдүүн гидсний хавдар бас энэ үүсэх эрсдлийг нь нэмэгдүүлдэг юм байна. Тэгээд дахиад хэлэхэд мэдээж ганцхан удаа тий архи угаад ч юм уу эсвэл нэг
ганц удаа тий тамхи татлаа гэдэг энэ нэрсэл нэмэгдэхгүй хамгийн гол нь урт хугацаанд арх тамхиг хэтрүүлэн хэрэглэх юм бол байнгын тогтмол одоо байнгын тогтмол гэхээр 7 хоногт одоо жишээлх юм бол 2 болон түүнээс дээш удаа алкогол хэрэглэдэг ч юм уу өдөрт бүр тий маш олон хэмжээгээр тамхиг ингэж угсруулсан татдаг байх юм бол бас энэ нэрслүүдийг ингээд нэмэгдүүлээд өгчдөг юм билээ. Тэгэхээр би тэгтээ сүүлийн үед нэг зүйл анзаарсан нь юу вэ гэхээр залуу хүмүүсийн дунд бас энэ арх тамхины хэрэглээ нэг үе бодоход бас буураад байгаа юм болов гэж харсан. Яг зөв энд ч гэсэн тийм байгаа. Англид алкоголын хэрэглээ ер нь багасаад байгаа. Алкогол хүний бие рүү ерөөсөө орлоо. Тэгээ тэрийг нь хортой юм орж иж байгаа учраас хоргойжуулахын тулд бидний элэг 2 үе шаттайгаар задалдаг тий. Тэгэхээр эхний шат нь болохоор тэр ацеталдегайд гээд хортой зүйл үүсээд энэ хортой зүйлийг нь дахиад 2 дугаар шатандаа хоргойжуулээд биес зайлуулж байгаа. Тэгэхээр энэ эхний шат одоо жишээ нь элэг нь айгүй муу хүмүүс энэ хоргойжуулах процессд нь асуудал үүссэн хүмүүс жишээ нь ийм алкогол уугаад ах юм бол тэр эсэндийн гимтээдэг тэг эсрэлтийн стресс үүсгдэг хорт бодисууд эс рүү амархан нэвтрэх тэр нөхцөлийг нь бүрдүүлж өгдөг. Тэгээ цаашлах юм бол витамин, амин дэмүүдийг ингээ багасгадаг. Тэгэхээр бид энэ дээр юу хоёр юм ойлгох хэрэгтэй байна. Нэгдүгээрт бүх төрлийн алкогол бол хортой байх нэ. Хортой гэж шууд хэлж болно. Яагаад гэвэл энэ хорт хавдрын эрсдлийг шууд нэмэгдүүлдэг. Тэр дундаа ингээ алкоголын нөлөөг аваад үзэхээр ямар хавдрын эрсдлийг өсгдөг вэ гэхээр шүү. Ам, залгуур, төвөнхийн хавдар тэр орчмын улаан хоолойн хорт хавдрыг за ингээ амаар ороод цааш нь явж байгаас нөгөө хортой юм. За эмэгтэйчүүдэд бол хөхний хорт хавдар ялангуяа цэвэршилтийн дараа бол эрс нэмдэг. За тэгээд элэг мэдээж орж ийн яагаад гэвэл тэр чинь хамаг ажлыг хийж шүү дээ. Яг хамаг ажлыг хийж байгаа. Тэгээд саяны бит хоёрын яриад байгаа бүдүүн гидсний хорт хавдрын эрсдлийг бас нэмэгдүүлдэг. Тэгэхээр ингээд бие рүү орсон цагаасаа л нөгөө амд орохдоо алтан шумуул мэд амнаас гарахдаа арслан барс мэд гэдэг лөө. Ерөөсөө амд орсон цагаасаа эхлээд цааш нь ингээд явж байгаа замыг харахаар ам залгуур төвөнг улаан хоолой элэг бүдүүн гисгэл дуустлаа ингээ хортуулаад байгаа зү. Тэгэхээр ерөөсөө энэ шар айраг, виски, арх, дарс ялгаагүй одоо бид нар болж өгвөл хэрэглэхгүй байвсан хэрэглэх юм бол одоо хэмжээг нь багасгах хэрэгтэй. Тэгэхээр Англид бол ер нь энэ шар айраг, алкоголын хэрэглээ айг өндөртэй юм газар. Тэгээд энд нь ингээд цаанаас нь нэгжээр бүр ингээд зааварчилгаа өгчихсөн байд. 7 хоногт нэг 14 нэгжээс хэтрүүлж болохгүй шүү гэх. Тэр нэгж нь юуг хэмжээд байгаа гэхээр алкоголынхоо хэмжээг яатсан. Одоо ингээд хэмжээд нэгж гээд тавьсан. Жишээлбэл 1 pint нэг юм том аягтаа шар айраг уулаа гэхэд 2 нэгж. Тэр нь өөрөөр хэлбэл нэг том аяг шар айраг уул 2 нэгж алкогол бие рүү орж ирж байна гэсэн. За нэг хундаг дарс 175 мл дарс уух юм бол 2 нэгж гэж байгаа. Бас л нэг хундаг дарсанд 2 нэгжээр. Ингээд нэг жижиг хундаг хатуу архит чи 25 мл юм уу шот гэж нэрлэдэг шүү. Шууд ингээд уучдаг. Тэр нь болохоор 1 нэгж. Гэт ингээд эдгээр ингээд нэмээд үзэхээр 7 хоногт 14 нэгжээс хэтрүүлэхгүй гэж байгаа. Тэгэхээр одоо 14 нэгжээс хэтрүүлэхгүй гэсэн юм чинь ер нь энэ дотроо уул зүгээр юм шүү гэсэн ойлголт төрөд байгаа. Гэхдээ энэ нь болохоор зүгээр нөгөө ингээд хязгаар тавьж өгч байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол хүн ингээд хэтрүүлээл нэг улаан вино дарс задлаа. Тэгэл багаар шимсээр баг. Нэг мэтгэд нөгөө нэг шилний ард гарцсан байдаг. Зүгээр юм гоё тайван сайхан ууж л нэг мэтгэд нөгөө алкогол нь бие рүү ороод ийн л гэсэн үг шүү дээ тий. Тэгэхээр хорт хавдрын эрсдлийг нь бууруулахын тулд энэ алкоголоо ер нь багасгасан зөв гэж үзэж байгаа. Тэгээ би өмнө нь одоо амралтын өдрүүдээр дандаа юм дарс уудаг хоол хүнснийхээ хажуугаар нэг хундаг дарс уучдаг байсан. Бүр болоод одоо баг 2-3 жил болж байгаа. Яагаад гэвэл би одоо 40-оос дээш насны эмэгтэй тий. Тэгэхээр нас ахих тусам энэ алкоголыг задлах явцсан одоо муужирч эхэлдэг. Угаасаа хүний юу чинь тийм штэ тий эрүүл мэнд ингээ доошогоо явж байгаа 20 наснда одоо шүнжэнгээ архитаа тонсон ч гэсэн маргааш нь баг ажилдаа явдаг тийм үе байдаг штэ. Гэтэл одоо 40 гарсан хүний хувьд бүх юм одоо хүнд болж эхэлж байгаа. Дээрээс нь юм хор ингээ оруулаад тахаар бид нарын эрүүл мэндэд муу учраас ерөөсөө энийг ерөөсөө би орхисон байгаа.
Өөрөө хувьта. Энийгээрээ би бас хаяа нөгөө шараар гэх юм уу вино ингээд таашааж уудах хүмүүсийг буруутгах гэж байгаа юм биш л дээ. Энэ мэдээж хувь хүний сонголт. Гэхдээ мэдлэг бол хүний хувьд маш том хүч байдаг те. Энийг ингээд мэдчихээр алкогол чинь ийм хавдруудыг бас эрсдлийг нэмдэм биш гэж мэдсэн хүн магадгүй зүгээр л enjoy-дод уудаг байсан л за боёлыг болох ч юм уу. Тэр утгаар нь ингээ хэлж байгаа шүү. Тэгэхээр тамхин дээр бас чиний юунууд саяны ярьсан юм маш сонирхолтой байлаа. Тамхиг болохоор бид зүгээр хортой утаа гэдэг утгаар нь л хардаг. Гэтэл энэ нь болохоор бүдүүн гидсний хорт хавдраг хүртэл эрсдлийг нэмдэг байна шүү дээ тий. Би найрах тамхины хэрэглээ яг таны хэлсэнтэй адилхан нөгөө одоо хүнд ийм гоё мэдрэмж өгдөг болохоор бас хүмүүс ингээд уугаад байх тохиолдол үүсдэг. Тэгэхээр энийг ингээд нэгэн удаагаар шууд бойл гэд хэлэхэд хэцүү. Асуудалтай. Яагаад тэгэхээр тий одоо нөгөө асуудлаа шийдэхийн тулд хүн одоо бодит байдлаас зүхтаахын тулд ч юм уу тий тайвшрал авахын тулд эсвэл нийт дунд орохороо олон нийтийн дунд орохороо ичимхий хүн жишээ нь тэр ичимхийгээ мартахын тулд хүнтэй ингээ яриа өдөхийн тулд тэр алкоголыг хэрэглээд шүү дээ. Тэгэхээр тэр алкоголын хэрэглээний цаана айгүйх асуудал байгаа байхгүй одоо мансуурлын. Бас нэг асуудал нь ген одоо донтох ийм хандлагатай тийм цаанаасаа ийм тийм гентэй хүмүүс гэж бас байна. Энэ хүмүүсийн хувьд одоо яалтчгүй нэг би одоо нэг хундаг дарс ууцсан зүгээр байхад тэр донтох хандлагатай хүмүүс нэгийг уугаад зогсохгүй цааш нь ингээд цаанаас нь ингээд уугдах гэдэг. Тэгэхээр аль болох нэгээ чи энийг уучхаа гэж шахдаг бол айгүй буруу агааз. Жишээ нь тийм ген цаанаасаа донтох тийм асуудалтай хүнийг ингээд за чи уучхаа гэдэг юм бол тэр хүнийг бүр ингээд буруу зам руу түлхчихэж байгаа учраас бид нар нэгийг ерөөсө шахаж болохгүй энэ юун дээр архитектурын дээр. Тэгээд донтолт гэдээ ярьсан дээр бас нэг зүйлийг манай подкастыг ээж нар бас айгүй их сонсдог. Тэгээд донтолт ген гэхээс гадна одоо бага наснд нь бид нар бас өөрсдөө тавьж өгч явах эрсдэл айгүй өндөр байд юм бэлээ. Би нөгөө Габор Мате гэдэг одоо алдартай сэтгэл засалч юмч гэх юм уу те монголоор тэр хүний одоо зөвлөгөөг айгүй унших дуртай, номнуудыг нь бас унших дуртай. Тэгээ тэр хүний хэлж байгаагаар болохоор багаас нь хүүхдийнхаа сэтгэл хөдлөлийн мэдрэмжийг өөр зүйлээр ингэж оглуулж өгөх нь энэ донтолттой болох эрсдлийг бас нэмэгдүүлдэг гинэ. За бүр энгийн жишээгээр тайлбарлах юм бол одоо ингээд хүүхэд ингээд жоох уйлал эхлэнгүүт нь утас өгчдөг ч юм уу те. За эсвэл одоо ээжгээ ингээд дагаад уйлангууд нь заамаа гэж чихэр өгчдөг ч юм уу. Ингээд нэг сэтгэл хөдлөлийнх нь одоо тэр одоо сөрөг ялангуяа сэтгэл хөдлөлийг энэ дандаа ингээд юмар ингээд орлуулж өгöd нь штэ те. Тэгээд энэ байдал ингээд удаан үргэлжлээд багаас нь яг ийм дадлаар суулгачих юм бол том болоод насанд хүрсэн хойноо хүн донтолттой болох эрсдэл нь бас нэмэгддэг гэж байгаа байхгүй юу. Тэгэхээр одоо яг дэлгэцийн хэрэглээ гэдэг зүйл бүр нэлээд өндөр хэмжээнд яригддаг болсон. Тэгээ бид хоёр ч гэсэн нэг дугаар дээрээ дэлгэцийн хэрэглээний талаар ярьсан байгаа тий. Тэгээ тэн дээр яаж хүүхдийнхаа дэлгэцийн хэрэглээг бууруулах вэ гэдэг тал дээр бас ярьсан байгаа. Тэгэхээр сонсож байгаа ээжүүд байх юм бол хүүхдийнхаа одоо ямар нэгэн хэрэгцээг дандаа амархан байдлаар шийдэж өгөхгүй байхыг хичээж агаарэ. Одоо жишээлбэл уйллаа гэхэд нь уйлах боломжийг нь олгоод урдуур нь орж имийг нь хийх ч юм уу, урдуур нь орж сэтгэл санааг нь засахын үйлдэл хийхгүй байх нь бас энэ одоо насанд хүрээд ялангуяа энэ янз бүрийн зүйл донтох энэ эрсдлээс бас хамгаалах боломжтой байдаг юм билээ гэдгийг ингээд сэдвээсээ хайлаа хэлийгээ бодлоо. Би саяхан уншижсэн байхгүй юу? Тэгэхээр энэ сэдв яг дараагийн хорт хавдраас хамгаалах эрсдлийг бууруулах дараагийн хүчин зүйлтэй сайхан холбогдож байна. Тэр нь юу гэхээр чихэрлэг ундааны хэрэглээг багасгах тий чихэрлэг зүйлсийн хэрэглээгээ багасгах юм бол хорт хавдрын энэ эрсдлийг бас бууруулдаг гэдэг нөгөө World Cancer Research Fund International-аас гаргасан жагсаалт тунд байгаа юм. Тэгэхээр ер нь яагаад энэ шингэн чихэр гэж нэрлэдэг байгаа ундаануудыг олон төрлийн ундааг уухыг багасгах нь зүйтэй вэ гэхээр шингэнээр авж байгаа энэ чихэрлэг хүнс нь цусны сахарыг маш хурд үүсгэдэг. Яагаад гэвэл энэ дотор нь эслэг байхгүй байна, уураг байхгүй, тос байхгүй. Эслэг, уураг, тос нь бидний биед орж байгаа тэр чихэрлэг хүнсийг
ингээд саатуулж одоо замыг нь удаашруулж өгдөг гэж ойлгож болно. Гэтэл шингэнээр авж байгаа энэ бүх төрлийн ундаанууд нь болохоор шууд цаашаа цусны сахарыг маш хурд өсгдөг. Тэгэхээр ингэж цусны сахар хурдан өсөд байх юм бол инсулин гэдэг даавар ялгарна. Инсулин гэдэг даавар нь угаасаа тодорхой хэмжээнд байх ёстой боловч байнга ингээд бид давхар үүсэт ах юм бол тархалтыг нэмэгдүүлдэг, илүүдэлжинг нэмдэг. Илүүдэлжин нь болохоор эргээд нөгөө бас хорт хавдрын эрсдлийг нэмдэг гэж байгаа тийм. Тэгэхээр яг энэ чихэртлэг хүнс тэр дунд ундааг бууруулах яаж одоо худалдан авалтаа хийх вэ гэдэг талаар бит хоёр тусна баар бэлтгэж гисэн байгаа. Хэрвээ сахар номыг унших юм бол тэнд бүр гоё дэлгэрэнгүй тусна ном болгоод бичсэн байгаа. Ном унших дургүй хүмүүс ах юм бол M-Books дээр сахар номыг аудио хэлбэрээр би одоо яг ингээд та нартай ярьж байгаа шиг би өөрөө ингээд сахар номоо сайхан уншаад аудиогоор ингээд үлдээсэн баг. Тэндээс ингээд гадаа алхаж явахдаа ч юм уу гэрээ цэвэрлж явахдаа эсвэл машины түүжрэнд гацж явахдаа сонсож болно. Тэгэх юм бол энэ хавтраас хамгаалж байгаа бас нэг хэлбэр байхгүй. Тэр нь тэгээд энэ сэдвигээ хоёлоо ингээд түр орхичихгүй. Ягаад гэвэл өмнө зөндөө ярьсан учраас энэ чихэртэй холбоотой сэдвийг тэгээд дараагийнх руу норох уу? За тэгье. Дараагийнх нь болохоор юм байгаа нөгөө өмнө дурдсанчлан түргэн хоолны хэрэглээг багасгах нь хорт хавдрын эрсдлийг бас бууруулдаг гэл. Ингээл буцаал нөгөө амруугаа юу хийж гин те бидний нөгөө өдөр тутам хэрэгэлдэг юу гарч ирээд байгаа зү үйлдэлүүд. Тэгэхээр яг энэ дээр нэг гоё шин судалгаа гарсан байсан. World Journal of Gastrointestinal Oncology гэдэг сэтгүүл дээр хэвлэгдсэн. Одоо энэ онд хэвлэгдсэн байгаа. 2026 оны 4 сарын 15-нд нийтлэгдсэн юм судалгаа байна. Тэгээ энэ судалгааны нэр нь юу вэ гэхээр бүдүүн эзний хорт хавдар үүнд шимт хижээл яаж нөлөөлдөг? Тэр дундаа хэд боловсруулсан хоол хүнсний нөлөө хүний бодисын солилцоонд яаж нөлөөлдөг вэ гэдэг нэртэй ийм урт нэртэй судалгаа байна л да. Тэгээд энэ судалгааг ингээ хараад үзэхээр хамгийн их нөгөө нас баралтыг нэмэгдүүлдэг, хамгийн их одоо эрсдлийг хорт хавдраар онш авахын эрсдлийг нэмдэг зүйл нь болохоор энэ нөгөө хэд боловсруулсан хүнс гэдэг. Хэд боловсруулсан хүнсний талаар бид хоёр бас тусдан дугаар бэлдээд яас оруулсан байгаа тийм нэмэ. Тэгэхээр бүр хүмүүс сонсогчд маань шинээр нэмэгдсэн хүмүүс за энэ хэд боловсруулсан хүнсгээ яриад энэ тэр нь юу байна вэ гэдгийг ороод урагшлуулад сонсох юм бол тэнд тусдан сайхан дугаар бэлдсэн байгаа шүү. Яаж энэ нөлөөлөд байгаа юм бэ гэхээр гидсний хамгаалтын тэр давхаргыг гэмтээд тэр гоё өнгөр гэд нэг одоо гидсийг одоо ингээ нарийнхан хоолой гэд аваад үсэх юм бол тэр хоолой дундуур дотор талд нь ийм хамгаалтын бүрхүүл байгаа. Тэр нь ийм саст бүрхүүл. Тийм. Тэгэхээр хэд боловсруулсан хоол хүнстэй хамт орж ирдэг зүйлс нь жишээлбэл өтгөрүүлэгч бодис нэмэлт бодисууд байгаа. Англи хэл дээр emulsifiers гэж нэрлэдэг. За энэ emulsifiers нь болохоор тэр өнгөрийг ингээд нэмгэлээ. Тэр өнгөр нь нэмгэрчгээрээ хүний тэр гидс рүү нарийн гидснээс цус руу нэвчих том бүхэл хоолны хэсэг ч юм уу те уураг ч юм уу эдгээр нь одоо нэвчих боломж нь бүр илүү болчихж байгаа. Тэгэнгүүт одоо хүний биед өрөвсөл үүсэт байдаг. Тэгээд гидсний бичил битүүдийг бас бууруулдаг энэ хэд боловсруулсан хүнс нь. Ингээд нөгөө олон зүйл ингээ хавсрагдаад явагдаад эхлэхээрээ одоо тэр орчныг одоо хавдар үүсэх таатай орчин ингээ бүрдүүлээд ингээд нөлөөлдөг байх нэ. Тэгэхээр бид нар болж өгвөл хэд боловсруулсан хүнсээ идэхгүй гэртээ хоол хүнсээ сайхан бэлдээд идээд ах юм бол илүү сайхан үр дүнтэй байх нь. Тийм байх шүү. Тэг түргэн хоол ялангуяа өсвөр насны хүүхдүүдийн дунд хамгийн өндөр хэрэглээтэй байдаг. Тэгээ одоо энд ингээ харж байхад одоо фаст фуд зардаг газруудыг харахаар дандаа ингээд өсвөр насны хүүхдүүд байждаг тий. Тэгээд манай хүүхдүүд ч гэсэн фаст фудд дуртай. Өстө нэрэ бургер, пицца тэгээд наггет идэх айгуу дуртай. Тэгээ би ялангуяа наггетийн сүлүүд айгуу гэртээ хийж өгöd байгаа. Гэртээ их өнгө нь айгуу амархан. Зүгээр нөгөө дахианы юм зөөлөн хэсэг юм ах байдаг шүү дээ тий. Тэгээд тэрийг авч агаад мах давтдаг юу алхаар ингээд жоохон давтаж нэмгэлж агаад тэгээд өөрийн дурын ийм талхыг хуурай ингэж болгож би болохоор талах шаргачнд бас хийждэг. Хийж ингэж юу яаж агаад буталчинд хийж бутлаа тэрүүгээрээ бүрээд ингээд өөрөө ингээд бэлтгээд өгөх нь одоо олон нийтийн газар зардаг одоо тэр наггеттэй харьцуулахад харьцангуй бас ирүүл
болж байгаа байхгүй юу. Тэгэхээр нөгөө хоол хүнсийг нь хит ингээл сайн муу одоо чи энийг идэж болохгүй тэгж болохгүй гэж одоо шошго хаяг өгөлгүйгээр аль болох өөрийнхөө боломжоор арай тэр эрсдлүүдийг нь бууруулах байдлаар яаж гэртээ хийж өгч болох вэ гэдэг дээр илүү түлхүүн анхаарч ажиллаад байгаа. Тэрхаар дахиад нөгөө аль болох гэртээ хоол хүнсээ хийж идэх гэсэн сэдв рүү орчиж байгаа. Тэгээ энэ талаар ч гэсэн тэргүй яах вэ? өмнөх дугааруудтай зөндөө ярьчихсан байгаа. Манай байнгын сонсогч нар бол энэ талаар бол нэлээд сайн мэдж байгаа ах гэж бодож байна. Аха. Гэхдээ ингээд сануулгах хизээч бидэнд илүүддэггүй шүү дээ намаа. Одоо чи жишээлбэл надад ингээд саяны жишээг хэлэнгүүт би оройн хоолны нэрээ тийм юм хийж болох нь байна шүү. Тэгээд надад санаа төрж байгаа байхгүй. Тэгэхээр бид хоёр одоо ингээд давтаад байгаа юм шиг мөртлөө судалгаануудыг харахаар яалтчгүй эргээд судалгаан дээр энэ бүх зөвлөмж зөвлөгөөг ингээ харуулад байгаа учраас бид хоёр санаанаасаа зохиогоогүй тий хоёлоо ингээд яаж гэртээ аргалж болох. Яагаад тэгэхээр бид хоёр бас энэ нийгэмд амьдарч байгаа хүмүүс тий алхаж гараад шууд чихэртэй сахар өндөртэй бүтээгдэхүүн бүрдүүлсэн. Ялангуяа энэ Англид бол хэд боловсруулсан хүмүүс утгаа алдсан. Тэрний эсрэг айгүйх хүмүүс ярьдаг. Тэрний талаар номнууд гараад байгаа. Хэд боловсруулсан хүнс гэж юу вэ? Яаж бууруулах вэ гэд зөндөө юм хийгдэж байна л та. Тэгэхээр бид хоёр өөрснөө энэ нийгэм донд нь бас амьдарч байгаа, бас яаж аргаа болох вэ гэж явж байгаа хүмүүсийн хувьд бас туршлагаа ингээд гоё хуваалцж байгаа. Тэгээ надад бас яг анзаарчихсан байхгүй юм. Одоо сахар гэд ном гаргасны дараа идэх юм олдохгүй маа ингээд бүх юмыг хориод ах юмаа гэдэг хүмүүсийн санал айгүйх гарсан. Тэгээд над руу бас бичсэн хүмүүс байсан учраас дараагийн номоо гэртээ бэлдэж болох одоо илүү эслэгтэй, илүү уураг агуулсан. Тэгсэн мөртлөө яг чиний түрүүчийн хэлсэн хүүхдийг хориод авахгүй те гэр бүлийнхний хориод авахгүй ямар арга байж болох вэ гэдэг энэ нөгөө шалтгаан дээрээ үндэслээ сахаргүй амттан гэдэг дараагийн номоо бас гаргасан байхгүй. Тэгэхгүй болохоор те яг ингээл хориолж чи наадах чинь болохгүй гэж хүүхд угаасаа тэр болохгүй гэсэн хорсон бүхнлүү тэмүүлдэг. Тэгснээс гэртээ за чи сникерс идэх дуртай бол хоёлаа ингээ гэртээ сникерсээ хийе гэд гол нь нөгөө ялгаа нь emulsifiers ороогүй гидсний дотор нөгөө бүрхүүл ашигтай тэр саст бүрхөвчийг багсгадаг зүйлс ороогүй. Янз бүрийн нэмэлтүүд ороогүй. Нэмэлтүүдийн зарим нь мэдээж ашигтай нэмэлтүүд байна тий. Одоо хөгцнөөс хамгаалах витамин С-гээ байна. Бусад төрлийн бас эрүүл мэндэд муу нэмэлтүүд бас байна. Тэгэхээр гэртээ галтгоондоо тэр нэмэлтүүдийг нэмэхгүйгээр тэгээ хитрхийх боловсруулад нэг дур их хэмжээгээр хямдхан төсөр материал ашиглахгүй гэртээ мэдээж бид чанартай юу авч байгаа шүү дээ. Материал аваад бэлдэнэ. Ингээд хэрэглэхээр ялгаа болтын тасар их байна. Энэ ялгааг нь одоо энэ шим тижээлийг судалж байгаа хүмүүс нь олоод харчихсан учраас хүнсний matrix гэдэг нэр томьёог гаргаад ирсэн. Хүнсний matrix гэдэг нь болохоор хэр зэрэг их боловсруулалтанд оруулж байна. Тэр хэмжээгээрээ ашиг тус нь багасаад хэр зэрэг боловсруулалтанд бага оруулж байна. Тэр хэмжээгээрээ хүний биед ашигтай тустай зүйлс нь илүү байдаг гэдэг ингээд тогтооцсон Nova system гэж нэрлэгддэг бүр юм систем англиал байгаа. Тэгэхээр гэртээ бид бүхэн хоол хүнсээ илүү хэрэглээд байгаа бол эргээд нөгөө хорт хавдрын эрсдлийг бас бууруулж идэх бахан. Тэгэхээр гэртээ цаг заваа гаргаад хоол ундаа хийж байгаа хүмүүс зөв алхам хийгээд байна гэсэн үг байна. Яг за тэгэхээр хоёлоо өнөөдрийнхөө дугаараар бүдүүн гидсний хорт хавдрын талаар тодорхой хэмжээний ойлголтыг сонсогчдод өгсөн байх гэж найдаж байна. За тэгээ мэдээж битүүрийн гол хүрхийг зорддог санаа болох үр яаж урьдчилан сэргийлэх вэ? Тэр дундаа хоол хүнсэн дээрээ юуг анхаарах вэ? Гэртээ яаж хялбархан аргаар одоо өөрийн биед ашигтай шим тэжээлүүдийг нэмж болох вэ гэдэг талаар ярьсан гэж найдаж байна. Ингээд өнөөдрийн дугаарыг сонссон нийт сонсогчдод маш их баярлалаа. За тэгэхээр дараагийн дугаараараа бид хөхний хорт хавдрын талаар хэрхэн амьдралын хэв маяг хоол хүнсээрээ урьдчилан сэргийлэх боломжтой вэ гэдэг талаар дэлгэрэнгүй ярилцах болно. Өнөөдрийн дугаарыг сонссон та бүхэндээ маш их баярлалаа. Тэгээд бид хоёрын бэлтгэн хүргэж байгаа эдгээр подкастыг цаг алдалгүй сонсохыг хүсэх юм бол subscribe дараарай. За мөн ойр дотныхоо хайртай хүмүүст, найзуудтай, гэр бүлийнхэндээ бид хоёрын дугаарыг шеэр хийж эрүүл мэндийг нь бас дэмжээрэй гэж хэлмээрээ. Ингээд дараагийн дугаараараа уулзтлаа. Түр баяртай. Баяртай.